Монгол Улсын Засгийн Газар Жендерийн үндэсний хороо танилцуулж байна. Намайг эрхээ гэдэг. Эрэгтэй эмэгтэй хүмүүс, охид хөвгүүд, нийгмийн бүлгүүд ялгаатай гэдгийг бид бүгд хүлээн зөвшөөрдөгч, тэрхүү ялгаатай байдалд нь суурилж, ялгуурлан гадуурхаж, тэгш бус байдал хүргэж байгаагаа мэдхгүй өнгөрөх нь би. Тиймээс та бүхэндээ эрэгтэй эмэгтэй хүмүүс нийгмийн бүлгүүдийн тэгшрэх, тэгш боломж, тэгш хариуцлагын талаарх өөрийн ойлголт мэдлэгээ цэгцэлж, баттгах, нийгэмд эерэг зөв үлгэрлэл түгээх, хэнийг ч ялгуурлан гадуурхалтанд дүрлүүлэхгүй хад суралцах боломж олгож байгаа цахим тестийг танилцуулж байна. Энэхүү цахим тестийг гендерийн асуудлаар өөрийн мэдлэг, ойлголт, хандлага, дадлыг өнлөх, богино хугацаанд шуурхай сорилт бүглэх замаар мэдлэгээ баттгахад туслах зорилгоор иргэд олон нийтэд зориулсан боловсруулж нэвтрүүлж байна. Иргэд олон нийтэд зориулсан гендерийн цахим тест NCGE.gov.cg-ийн цахим хуудасны зүүн доод хэсэгт байрлах бөгөөд тестийг бүлэхэд та оройос 30 минут зарцуулна. Та тестийг бүлэхийн тулд бүртгүүлэх товчийг дарж өөрийн товч мэдээллийг оруулах бөгөөд энэ нь тестийг бүгэлсэн иргэдийн нас, хүйс, газар зүйн байршил, ажил эрхлэл, боловсрол гих мэт мэдээлэл суурилан үнэлгээ дүгнэлт хийж цаашид сургалт нөлөөллийн ажлын чанар хүртээмжийг нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэх юм. Цахим тест нь дараах үндсэн хэсэгтэй: ерөнхий мэдлэг, гендерийн талаарх нэр томьёо ойлголт, тодорхойлолт, боловсрол, эрүүл мэнд, гэр бүл, хөдөлмөрийн харилцаанд гендерийн тэгш байдлыг хангах, гендерийн тэгш байдлыг хангахад хэрхэн анхаарч ажиллах вэ гэсэн үндсэн хэсгүүдээс бүрдэнэ. Цахим тестийн асуулт бүр сонгох хариултаа байх бөгөөд зөвхөн нэг хариулт зөв байна. Тестийг бүгэлдээ дараа таны хариултын зөв эсвэл буруу гэсэн тэмдэглэгээ гарах ба асуулт бүрийн хариулт нь товч тайлбар хэсэг болон дэлгэрүүлж судлах холбоотой байна. Цахим тестийн үндсэн хэсэг нь үе шатаагаар зохиогдсон тул хэсэг тус бүрийг дарааллын дагуу бүглэж дууснаар дараагийн хэсэг рүү шилжснээр таны гендерийн талаарх мэдлэгийн үр дүн гарна. Танд амжилт хүсье.